ямар ч гомдлыг, ямар ч гомдоосон хүнийг мөс шиг хүйтэн тийм доромжллыг хүн хүлцэн давж өөрчилж болно. Ер нь энэ гомдол гэж хэлээд байгаа зүйл чи хизээ бий болт юм бэ? Хүн ингээд хин нэгнээс ямар нэгэн зүйлийг хүлээдэг гин. Тэгээ хүлээлт гэдгийн цаана юу байгаа юм бэ гэхээр итгэл гэж юм байхгүй юу? Тэр уучлалтыг хэрэгжүүлээд үүлийн өөр болж эсэргээр очих хөстэй байсан юм эсэргээрээ ерөөл тавилан болж очих байх. Учир нь үеийн үр бол амьдралын дотоод хууль юм. Уучлал бол хамгийн эцэст бол мартахын нэр баг. Боломж олгохын нэр баг. Дахиж шинээр эхлэхийн нэр баг. Хайрлахын бас нэг хэлбэр баг. За хин нэгэн таны гомдоох үед, шархлуулах үед, өвдгөх үед, үнцөөлрүү халтах үед хариу үйлдэл нь юу байдаг бол? Хин хизээ хаана юунд таалдж ийн гэдэг бол айгүй чухал. Зөвхөн надад таалдж ийн үү? Миний хүндэлж явдаг хүнд таалдж ийн үү? Яаж таалдж ийн? Хичнээн орон зайг хамарч гэдгээсээ их шалтгаалж үндсэн хариу үйлдэлүүд нь явагддаг л та. Мэдээж ихэнх хүн цаад хүн нь хэн байхаас шалтгаалх. Тийм миний хувьд ч гэсэн намайг одоо гомдоох, миний итгэлийг алдах байдаг юм уу те? Надад буруу босромог юм хийх, эсвэл хохироож байгаа хүн хэн байхаас шалтгаалж гомдох уу, цухалдах уу, эсвэл үл ошоох уу гэдг нь шалтгаалх. Миний ойр дотны те аав ээж хань ижил өөрөөхөд гомдоох юм бол нэг өөр асуудал. Яагарахгүй хөлцгөөс урах байхгүй. Эс бөгөөс юу ч мэдэхгүй болсод бидний нандин юм руу хаалтж ийн гэдэг бол энэ бол өөр асуудал. Өөрийгөө анзаарч хахад ихэнх тохиолдолд бол илүү тайвнаар одоо хүлээж авдаг. Би нэг тэр дараа л огцом илэрхийлээд өгөхөд миний өөрийн одоо бас онцлог мөн чанар дээрэс нь магадгүй одоо энэ психологи Айнстайны зам мөрөөр олон зүйлийг уншиж мэдэж өөрийн практик дадал болгож байгаа энэ зүйл маань бас тусалдаг байх гэж боддгийг. Миний хувьд бол болж өгвөл хин нэгэн хүн намайг гомдооч юм уу, хин нэгэн хүн надад одоо таагүй үг хэлэх, намайг доромжлох те зүрх сэтгэлийг маань өвтгсөн тийм зүйлийг аль болох гаргахыг боддог л доо. Тэрийг би зүрхэндээ удаан байлгаж тэгж өөрийгөө зовоох ч юм уу те хүсдэггүй. Дэрэгт ханижилтэй бол одоо уйлж хэлдэг ч юм уу. Дотны хүнээс ч юм уу тийм мэдрэмж ирэх юм бол ер нь л тэр хүнийг л орхичдаг. Холын хүнийг бол ер нь тэгэл мартчихдаг. Харин зүгээр тэр зүрхэн дотор би бинийгээ хайрлах, орчлын ертөнцийг хайрлах, хүн хүнээ хайрлах, бээрээ сууж байгаа шувууч гэсэн хайрлах сэтгэл, өрөвдөх нэмжин сэтгэлийг ч юм уу тийм зүйлийг дүүргэж ивэл хонцонгоор биш хайраар дүүрсэн зүрхэл сайн сайхныг авчирна шүү дээ. Нэг ижил зүйл тохиолдоход тэрэнд ямар одоо хариу үйлдэл үзүүлэхээ гэдэг бол тухайн хүний онцлогоос бас хамаардаг. Европ оноохонд бол хүмүүсийг холерик, сангвиник, флегматик гэдээ хуваадаг шүү дээ, тийм ээ. Яг тэрнтэй ижилхэн уламжлал оноохонд хий шар бадганаас нь хамааруулад шарын өрмөц чанартай хүмүүс бол шууд л тэр дор нь хариуг нь өгдөг. Ямар ч хэрэгэлзээгүй хэлнэ. Бадганы мөн чанартай хүмүүс бол сонсно. Тэгээд гайх нь энэ хүн үнэхээр ингэж хэлчихв. Энэ одоо юу гэсэн үг юм бол гэд ингээ нилээн бодож байгаад магадгүй тухайн үедээ чимээгүй өнгөрчиж болно. Хийм мөн чанартай хүн бол одоо тэр дараа л хэрвээ тухайн үед тэр нь таалагдахгүй ах юм бол эн чинь таалагдахгүй энэ тэгж ингэж гэл ингээл илэрхийлнэ. Гэхдээ хий шар хоёрын ялгаа нь яадаг вэхээр хийм мөн чанартай хүмүүс бол бас тийм нухацтай бодолтой хүмүүс биш байдаг учраас толгойдоо орж ирж байгаа юм а бодож амжаагүй шууд гаргаал ярина. Шарын мөн чанартай хүмүүс хэдийгээр огцом тэр дараа өөрийнхөө байдлаа илэрхийлж байгаа ч гэсэн маш богино хугацаанд юмыг дотроо ингээд хүлээж аваад боловсруулад бодоод ингээд хэлдэг маш одоо хурц ухаантай юм хүмүүс байдаг. Хий шар бадгана гэжлээд байгаа энэ зүйл гэхдээ гурлал хүнд байдаг. Тодорхой хэмжээгээр аль аль нь агуулгадчихдаг. Тэр мөчөд аль нь давмгаалж ийн гэдгээс тэр нь юунаас шалтгаалжлах вэ гэхээр магадгүй одоо тухайн нийтж байгаа хоолонд тийм ээ амьдарч байгаа орчин, ажлын орчин, цог байж байгаа хүмүүс гэх мэтчлэн маш олон зүйлээс шалтгаалаад энэ хий шар бадгана өөр байнга өөрчлөгдөж байдаг. Уучлалын нөгөө талд нь бол гомдол явж байгаа шүү дээ, тий. Яг гомдлоос үүдсэн нөгөө үзий ядалтав шонзон, тэгээ уур хилэн гэл ингээл бүгдээрээ явж байгаа. Ер нь энэ гомдол гэж хэлээд байгаа зүйл чи хизээ бий болт юм бэ? Хүн ингээд хин нэгнээс ямар нэгэн зүйлийг хүлээдэг гин.
бодит байдал дээр тухайн хүний гаргасан ааш авир, эсвэл нь тэр хүний хийсэн үйлдэл, эсвэл тэр хүний хэлсэн үг нь хүлээлтээс чинь зөрөөд өө тэх бах гэж бодсон шүү дээ. Тэгсэн чинь ингэхээ. Ингээл нөгөө бид нар гомдож эхэлдэг. Бүх юм ингээл яг өөрийнхөө бодсноор өөрөөр хэлбэл өөрийнхөө тэр хүлээлтээр байх гэдэг аахгүй юу. Тэгээ хүлээлт гэдгийн цаана юу юм бэ гэхээр итгэл гэж юм байхгүй юу. Бид нар итгэсэн хүнээс л ямар нэг юм хүлээн шүү дээ, тийм ээ. Хүн чинь хамгийн ойрын хүндэл хамгийн их гомдож чаддаг. Тэрнээс нь одоо уучлах сэтгэл бас илүү ундарч чаддаг тий. Тэр хүнийгээ өөрийгөө 100% мэдж байгаа гэж боддог. А өөрөө ч тэр хүнийгээ би бас тэр үнийг мэдж байгаа гэж боддог. Гэтэл яг бодит амьдрал дээр бид нар өөрийгөө 100% мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгтэл яаж бидний дэргэд байгаа хүн бидний 100% мэдэх юм те? Тэр хүнийг зовлонлон түлхэж байгаа тохиолдолд эсвэл тэр нэг таагүй сэтгэлд оруулж байгаа юм нь гомдол болж үлдээд байна шүү дээ. Тэгэхээр тэр нь зовлон мөн үү? Зовлон биш үү гэдгийг ойлгох хэрэгтэй байна. Бусдаас хайр гордож, гаднаас жаргал ирдэгтэл хүн гомдож, гонсойн, багтарч уймарч явдаг. Зүрх сэтгэл тийм хайхтар гүн шарах болохоор зүйл байсан юм. Хүн ашиг сонирхол байдаг юм уу? Өнөөдөр амин хуваа хичээгээд нэг нэгэндээ те эвгүй таагүй үйлдэл гаргах нь яг мөн чанартай хорвоогийн явдлах чи жамын зүйл. Зовлон гэж биднээс юуг ойлгоод байгаа? Буддизмын нэг онол бол нэг дөрвөн үнэн гэж яригддаг. Зовлонгоос хаагцах нь үнэн, зовлон гэж шалтгаан үнэн гэдэг дөрвөн үнэн гэж. Тэгэхээр тэр бүгдийг ангид байхын тулд нөгөө хоосон чанар яригдаж шээ. Тэгэхээр нөгөө биднээсээ уурлаад байгаа юм яг бодит дээр байхгүй болчихж байгаа байхгүй. Нэгс биднээс хий юмд өөрийгөө нэрвтүүлээ тийм. Энэ ертөнц үрдийн гэр биш, үдлээд өнгөрөх буудал төдий юм. Хорвоод хоосон ирээд хоосон буцах хатал энүүхэн шүлэмд зүүд зэрэглээг өмчөрхөн барьцалдах сэтгэл өөрөө зовлонгийн үндэс. Гомдол гэдэг юм маань өөрөө хүүтэн чанартай. Үдсэн ядал бүр хүүтэн чанартай. Хорсол тэрнээс хүүтэн ихсэх тусмал хүнээс байж болшгүй муухай хүүтэн үйлдэлүүд, хүүтэн өнгөнүүд гарна. Хизээч ертөнцийн урд нь огт байгаагүй үйлдэл шиг хэрэггүй бухимдалд, хэрэггүй шуналд, хэрэггүй хүсэлд насаараа нэг тийм гомдол тэгээд ялархал тэгээд Энэ хүлээлт арай бүр хитэрч байгаа байхгүй. Айл болох баг байх хэвээр. сэтгэл зүйн хохирлын тухай ингээд судалж байгаа. Нөхрийнхөө хувьд, эхнэрийнхөө хувьд ч бай тий төрийн хувьд ч бай, ажил албаны хувьд ч бай заавал нэг юм авахын тулд хийж бүтээгээд байдаг. Юм авахын тулд нэг сайхан үг хэлээд байдаг. Хүний өмнөөс амьдраад байгаа юм шиг, хүний өмнөөс сайн зүйл хийгээд байгаа юм шиг. Ийм төрлийн хүмүүс нэг хвчлэн барьцаалан зээлдүүлэх хоршоо юм уу, ламбардны сэтгэлгээтэй байдаг. Нөгөө магтаа сайшаалынх нь үг нь хэлэхгүй бол гомдчихдаг. Тэгэх юм бол их ядарна. Маш халдвартай шүү дээ. Айгүй хэцүү шүү дээ чинь. Бид нар дунд сургууль физик хичээл дээр бүгдээрээ үзсэн шүү дээ. Энерги бол ихээсээ багруугаа шилжнэ. Тийм учраас тэр гомдолж байгаа, шүүмжилж байгаа тэр хүн болол эргэн тойрондоо хэний энерги илүү вэ? Тэрнийхээс ингээл авж байгаа ахна шүү дээ. Эхлээл бид нар айгүй гоё цоглог ингээл ямиг өөрчлөхөөл, өөр байх гал тэр хүмүүсийг өөрчлөхөөл ингээл янз бүрийн арга хэмжээнүүдийг авдаг. Магадгүй одоо ганцаараа тийм хүрээлт донд ороод ирсэн хүн хэсэг өөрийнхөө байж ирснаа дараа хэсэг хугацааны дараа энерги хавлаар тэр хүн чинь солилцоо явагдаад тэгээд ижилхэн болчихж байгаа байхгүй. Гомдсон хүнээ ингээд орчин тойрны хүн болгонд ярьж явдаг. Тэгэд улам л илүү ийм хохирогч. Бараг бурхны өмнө очиод цайрхааргүй гим нүглийн тухай ингээд ойлгодог болоод нэвчвт бүр чэйжилсэн. Байгаль орчин бохирдно гэдэг бид нар аягүй сайн ойлгож байна шүү дээ. Тэгвэл бидний энэ сөрөг бодол, үзэн ядал, дургуйцал, гомдол, эргэн тойрондоо бий болгож байгаа энэ таагүй амьсгал чинь эргэн тойрныг ямар их хортуулдаг юм бэ гэдэг бид нар ерөөсөн мэддэггүй. Нүдэнд харагдахгүй учраас, хэмжиж болохгүй учраас бид нар энд чинь хариуцлага тооцож чадахгүй шүү дээ. Дотоод эрхчлэг, гадаад эрхчлэг нь хоёр зүйл байх шиг байгаа юм. Хүнд одоо дотоод эрхчлөө бол хязгааргүй бах уу? Гадаад эрхчлөө бол одоо тодорхой олон юмнаас хамаарлах хязгаартай л байх бах л та. Энийгээ бас бид нар ялгадаг баймаар юм шиг. Эрхчлөө гэхээр л одоо дотроо юу бодож байна, юу хүсэж байна, тэрийгээ би гадагшаа ингээд цацчих хэвэл гэж ойлгоод ах шиг байгаа. Гэтэл энэ хоёр ч арай өөр үстэй. Энэ хоёр уруу профессионал хамааралтай. Гадаад эрхчлөө гэдэг бол яалчгүй нийгмээсээ шалтгааллах зүйл те яалчгүй орчноосоо шалтгааллах зүйл. Бүх юмудаа бодож төрвөл тооцоолчоод тэгээд нэг осны тэрийгэ гадагшаа илэрхийлэх хэрэгтэй. Борхон багш ингээд бясалгалд ягаад гэгэрчлээ 49 оног юу ч дуураагүй. Нэгснээ сургаал айлтайг юм байл та. Альва юмны мөн чанарыг мэдчихлээрээ тэрийг илэрхийлэхдээ асар хэцүү болдог байхгүй.
бас нэг ухаан байхгүй юу? Дотоодыг яаж баяжуулдаг юм бэ гэхлээр нөгөө л унших мэдэх. Spiritual буюу оюун санааны ингээд янз бүрийн мэдлгүүдийг унших тусам би өөрийгөө ямар дотоод төлмөг юм бэ? Хаах нь би явж ийн вэ гэдгээл илүү олж хараад ах шиг санагддаг шүү дээ. Илүү ууч ингээл нэг нөхцөл байдал болоход ийм зүйл ч гэсэн бас л байдаг да гэдэг ийм байр суурнаас би өөрөө хүлээж аваад байгаа байхгүй юу? Бодит ингээд оршин байж байгаа тэр төлөв байдал ч гэсэн огт өөр болно шүү дээ. Одоо төвлөрөн боддог ийм хүмүүс ингэж одоо альва зүйлийг олон талаас нь шинжих ч юм уу ингэх тусам хүний гадаад хур тодорхой хэмжээнд багасдаг юм шиг санагдаад байдаг юм л да. Төвшөндөө гомддог гэдэг нэг гоё үг байдаг юм л да. Нэг философч үг. Энийг үг нөх бүх хүмүүс ойлгож л айгүй энгийн зүйл. Зөв үг байхгүй юу? Хүн өөрийгөө ямар төвшөнд байлгаж байгааг илэр. Далаалан бол би шарын шашныг яаж ч муухайгаар хэллээгээд тэр хүний чихэнд сонсогдсон байсан ч бодохчгүй, тэ гомдохчгүй, намайг гайхахчгүй юм байхгүй. Өөрийнх нь зэрэг дэв, өөрийнх нь хэм хэмжээ гэж байгаа, нэр хүнд гэж байгаа, тэ өөрийнх нь оршин тогтнох төвшин өөр. Тэр доорд хүний өгсөн муу мухай юмыг гомдол болгоод та дээшээ мацах гэжээвэл энэ боломжгүй зүйл. Нэг үгээр хэлбэл сайхан тэнгэрлэг өндөрт оршиж байгаа хүн тэр доор нэг нохоо өөрлөнд боргонгууд гомдоол, шархлаал, тэрнлүү чулуу авч хитээл ямар хэрэгтэй юм. Хүн л юм чинь бүгдээрээ л сайн сайхан хүн байх юмсан те эргэн тойрныхондоо тус нэмэртэй байх юмсан гэж хүн болгон л хүсэж байгаа. Ийм байхын тулд та тэгж гомдлож тэгж одоо амьдралыг өөрөх болол үнэхээр харамсалтай юм. Одоо нэг ийм юм уншсан бас нөгөө доктор Worthington гэдэг хүн судалгаа хийсэн юм байна хүмүүсийн сэтгэл хөдлөл дээр. Тэгэхээр нөгөө таагүй мэдрэмж төрүүлсэн зүйлсийг их гомдсон зүйлсийн тухай ярихаараа хүмүүсийн зүрхний цохилт нь маш их хурдан болж исэн гинэ. Хими одоо процессууд зөндөө олон урагшлууд бидний дотор явагдаж байгаа. Дотоод сэтгэл маань ямар байна гэдэгтээ уялдаад энэ дотор бас л тэр өөр хуурилт өөрчлөлтүүд явагдаж байна. Гэтэл тэр тийм болохгүй юм чиж энэ ингэсэн байна, тэр тэгсэн байна гэж таагүй зүйлийн тухай бодлохоор, дургүй үнийхээ тухай бодлохоор бидний бие махбод дотроо муудаж одоо ялцарч байдаг ахна шүү. Өөр үдсэн ядалт хорсол бол ингэж задарч идэг. Тийм учраас хүний нөгөө нугасдагсан мэдрэлийн судснууд ингэж бүр тесрэлт өгч идэг. Зүрхний одоо шигдээс харвалт, тархины цус харвалт энэ нөхцлүүдийн 75-аас 80% уур уцаар үдсэн ядалт хорслын үед, цочрлын үед бий болдог. Хүний бүр цусны эргэлт тэр зүрхний цохилт хүртэл тэр үдсэн ядалт ямар хэмжээгээр ассан тэдэд таны эрүүл мэндэд нь тийм л хохиролтой юм. Ангаах ухааны талаас практикт үдсэн ядалтыг хэдийн хугацаанд тээж авна, хавдар, ходоодны шарах, асар олон юм хавдрын үүсгэрүүд энд нөлөөтэй байдаг. Өнөөдөр хүн бие ямар нэгэн завир байхгүй байгаа ч гэсэн хин нэгэнд гомдоол, хин нэгнийг үзэн ядаал, эсвэл ямар нэгэн зүйл дургуутсаал, эсвэл сэтгэл санаагаар унаал ингээд ах юм бол маргааш нөгөөдөр бол биеийн өвдөн гэдэг нь ойлгомжтой байх юм шүү дээ. Тэгэхээр энийг бас ангаах ухаан харьцангуй хожим бас судалж ирсэн психосоматик өвчнүүд гэдэг сэтгцийн шалтгаантай биеийн өвчнүүд гэж. Тэгэхээр уламжлалынханд өвчний шалтгаан бол марг буюу мухаг сэтгэл гэж үздэг. Энэ мухаг сэтгэлээс уур мухаг тачаангу гэсэн юм гурван сэтгэлийн хөдөлгөөн үүсдэг гэж. Уур хомог юуг нэмэгдүүлдэг вэ гэхээр шар махбод нь нэмэгдэнэ. Шар махбодод нэмэгдэл ирэхээр уур уцаарыг төрүүлээд идэх юм шиг. Мухаг сэтгэл бий болоод ирэхээр хүний бадга нь нэмэгддэг. Ерөөсөө л юмны зөв бурууг ялахгүй, аль нь сайн мог мэдэхгүй. Тэгээ энэ бадгана гэж хэлээд байгаа зүйл нь оюун санааны хувьд бөгөөд бие махбодын хувьд маш итгэхгүй байдал. Хүч салраал хий гэж бодож исэн зүйлүүдээ хугацааг нь хойшлуулаад ингээл ирдэг шүү дээ. 3 дахь үүсдэг сэтгэлийн хөдөлгөөн нь тачаангу буюу тачаах сэтгэл. Ямар нэгэн юмыг одоо хит их хүсгэл гэсэн утгасан. Би нэг тэгчихсэн, би нэг ингэчих юмсан. Тайван биш нэг тийм ирмэлцэл байна да тий. Хүний хий махбод нэмэгддэг. Ер нь тогтож өгөхгүй ингээл нэг юм төвлөрөл хийх гэтэл шал өөр юм толгойд бодогдтол. Би гэсэн мунхаглал байгаа цагт минийх гэсэн шунал тачаад л үүсч түүнээс элдэв зүйлийн эндэл уймрал зогсоо зайгүй цуврна. Хий шар бадган чинь хүний сэтгэлийн хөдөлгөөнөөс болоод ингээд өөрчлөгдөд нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ үед нь хүн хэрвээ миний хий гиссэн байна, эсвэл шар гиссэн байна гэдгээ мэдээд басах арга хэмжээ авч чадах юм бол бие махбодын хувьд, сэтгэл санааны хувьд, аль альны хувьд буцаад тэнцвэрт байдалтай орчино. Энэ байдлаа ингээд тэнцвэржүүлж чадахгүй удаан яваад хахаар энэ цаашаага биеийн өвчин болдог. Мунхагийн нойрноос сэрсэн бүхэн тэнгэрлэг гэж
8 гигийн сударт өгүүлжээ. Хүйтэн дайны үеийн Хятадын Кантоны цэргийн тусгай 731 дугаар анги гэж байлаа. Би нэлээд судлаа. Хөлдөх туршилтын ахлах хийдэг Ясумура Хисато гэж эрдэмтэн, Япон эрдэмтэн судалгааны явцад үзэн ядалт ихтэй байгаа хүн илүү хурдан хөлддөг байна гэдэг температурын оншийг 1935 онд бүр гаргасан. Гинт юугаа яагаад ороод ирснээ мэдэхгүй зочирдсан айдас үзэн ядалт хоёр бүр өөр байна гэж байна. Айдас бол хүн инстинктээр өөрийгөө хамгаалах, хөлдөхгүй байхын сэл үхэл үү яах вэ гэж өөр энергийг зарцуулж идэг байна. Үзэн ядалт гэдэг намайг ингэж алж байгаа юм уу те гэж энэ хорслол нь илүү хурдан өхүүлдэг багт хүний. Тэр үзэн ядаад байгаа, дургуцаад байгаа тэр хүмүүсийнхээ тухай, тэр үйлдэлүүдийнхээ тухай бодохгүй байх нь биднэрт эргээд өөрт мань тустай байх юм биш. Хичнээн сайхан йог хийгээд л одоо хичнээн сайхан гимнастик хийгээд л эрүүл хоол идээд л яваад байгаа хэрнээ дотроо хин нэгэн дүрш санаад л уурсаад л гаднаа сайхан бурханд мөргөөд л ганданд очиж залбираад л байгаа хэрнээ үүдээр нь гараад явахдаа тэр мөн авч намайг тэгсэн шүү гэж бодвол ингээ явж ийн гэдэг чинь нөгөө сэтгэлийн гим нүгэл шүү дээ тий. Тэр сэтгэл дүүрэн байгаа тэр гим нүглийг хааш нээчгээд тэр хүн аз жаргалтай урт удаан наслан ч гэж явах юм. Уучлал бол өрөөлт болоод өөртөө өгч буй хамгийн том бэлэг юм. Европын талын ангаа ухаанч, дорны ангаа ухаанч ерөөсөө энэ уур муухай гомдол үзэн ядалт хорсол энэ сөрөг сэтгэлгээний хөдлөлүүд чинь өөрт чинь л хортой шүү гэдгийг аль аль нь нотлоод ингээ барыг нэг зэг дээр уулзчихлаа шүү дээ. Энэ шалтгаанаар л уучлал өөртөө л өгж байгаа бэлэг юм гэж хэлсэн юм шиг байна. Маргаан төдий зүйлийг ч юм уу тэрний нэг үл ойлголцлыг л өөртөө тэгээл хор учруулаад явна гэдэг бол өчүүхэн жижиг нэг гомдлын ч юм уу өчүүхэн жижиг эвгүйцэтгэлийн үрчин өөрөө өсөөл ингээл муу юм чинь ингээд нэмэгдэхтэй амархан байдаг. Тэрнээс л шалтгаалж хүний одоо бие эрүүл саруул байх тэр бүх зүйлүүд гарч ирнэ штэ. Илэрхий одоо үхэл хагцал өвчин зовлон ирээгүй бол тэгж их шаналж зовоод тий өөрийгөө сүйт хийгээд бол хэрэггүй санагддаг штэ. Тэр нэг жижиг орон зайнаас ингээл бодоод үзвэл тэр жижиг асуудал аюулгүй том зүйл байгаа байхгүй. А гэтэл арай жоохон ингээд уужраад тэмээ тайвшраад том орон зайнаас харах юм бол хичнээн том юм шиг санагдчихсан тэр зүйл өчөөхөн л байдаг тий. Аар сархан асуудал эсвэл өөрчилж баршгүй зүйл үү. Тэр аар сархан асуудлыг бол уучлж чадаад байх юм юу хэлсэн юм. Тэр чинь ерөөсөө л хүний нэг амсгийн хчлөө ч юм уу, хүний нэг хоол идээд гарах хугацаа ч юм уу, хүний нэг унтаад зэрэг хүсрэл тийм удаан хугацаанд л үйл явц өргөжлөж байлгүй дээ. Тэр нөхцөлийг ойлгохгүй байна гэж. Нэг өсний тэрийг ухаарахгүй бол уучлахгүй шүү дээ. Хүний зовлон гэдэг ойлгохгүй бол бид тэр хичнээн уучлалын тухай яриад утга байхгүй. Яг үнэ ойлгох нь л уучлалын үндэс байхгүй. Ойлгож чадахгүй бол тэр хүнийг уучлах сэтгэл төрөхгүй шүү дээ. Зүгээр нэг миний хэлдгэр зүгээр л орхих л хэрэгтэй болгоо. Одоо жишээ нь би хүүхэд байхдаа аавыгаа их л гомдоож иж байж л дээ. Чи эцэг хүн болчиход чи эцэг хүний зовлон ойлгоно гэж хэлэхгүй. Би тухайн үед нь юу сүртэй минь тэрийг л хүүхдээ ойлгохгүй эцэг гэж юу байсан юм аасан тэр бодчихлээ. Цаг хугацаа яваад ирэхин зөвхөн өөрөө эцэг болоод ирэхлээр эцэг хүний зовлон ойлгож эхэлж байгаа. Би яг өөртөө модалцж байгаа юм шиг хүүхдээ харахлаар би өөрөө аав болцсон юм шиг тэгж очдөг байхгүй. Тэр нөхцөлийг ойлгочих юм бол уучлал гэдэг бол хүссэн үсэйгөө ирнэ. Ойлгох гэдэг үгний ард энд аюу тум ухаарл яваад байгаа. Ухаан байж ч хүнийг нөгөө юм дээр жишээ тавьж байгаа болохоос биш. Ухар мөчт тийм юутай бол уучлал байхгүй. Ойлголт байхгүй. Энд жинхэнэ өс онцон дайсагнал үзэн ядалт ийм л юм процесс явагдана. Тэгэхээр яг энэ цаг хугацаа 20-30 жил боловч 2-3 сард ч гэсэн хүнийг ойлгож болно. 50 үед л хүний одоо сэтгэлгээ юмыг бодох тэр байдал бол зөв болдог. Бухимдсан, ууралсан эсвэл гомдсон эсвэл үзэн ядсан тэр орон зайнаас бол хүний оюухан одоо чөлөөтэй тэгж явах боломж бол айгу бага болдог. Нөгөө утгаараа болвол бас л нарийн төвшний энергийн гүйдэл энэ цаана яригдчих байгаа байхгүй юу? Тэр үед амнар лүн гүйлэх гэж зүйл хийдэг гэсэн. Лүн гэдэг бол хий их сутгатай төвдөг. Зөндөө олон тийм одоо хийн гүйдэл бидний биеэр байна. Энерги ч гэсэн гүйдэг тодорхой нэг сувг байж тарна да тий. Зам. Тэгэхээр тэр энергийн одоо сувг нь бүглэрчгөөрөө тодорхой нэг хэсгээс цаашаага тэр энергийн гүйдэл чөлөөтэй явж чадахгүй болоод ирэхээр мөхс бодох тий. Энэ байдал бий болд. Уур бухимдал гэх мэтчлэн энэ сөрөг сэтгэлийн хөдөлгөөнүүд бидний тэр ухааны сүвийг тийм ээ энергийн тэр гүйдлийг маань
зогсоодог учраас бид нар нэг л янзаараа бодож сэтгэжэл тэгэл тэрийгэ миний зөв гэж ингэж бодоод байдаг. Энергийн урсгал маань зөв зам руугаа очоогүй. Тэл холбоотой. Нэг ёсны гадаа явж байгаа машин болгоныг ганцхан л бүлэгт хуваадгийн штэ. Дотоод шаталтын хөдөлгүүр гэж хэлдэг байхгүй юу? Гадагшаага хөдөлж байгаа бүх энерги дотроо бий болчихдог байхгүй. Дотроо тийм хөдөлгүүргүүлвэл тэр чинь машины эсэг болдог байхгүй. Миний дотоод шаталтын хөдөлгүүр хэр вэ гэдэг надаас бас хамаарах гэдэг нь тий. Хамааралгүй яах вэ? Чи тэрийг л яаж одоо эрчимжүүлж, яаж энергижүүлж, юугаар дүүргэж байна гэдгээс шалтгаална шүү. Нөгөө амьсгалын дасгал гэжлээд байгаа зүйл чинь бясалгал гэжлээд байгаа зүйл чинь нарийн энергийн төвшөнд бидний бие дээр болоод энэ махан биеийг хүрээлээд байж байгаа бие орон зай буюу бидний энергийн урсгалыг хийнгүүдлийг бид нар илүү чөлөөтэй зөв болгох гэж байгаа, өөрчилж байгаа ийм л үйл явц байхгүй. Уучлах хэрэгтэй л гээл зөвлөөд байдаг. Уучлах юм бол чиний сэтгэл амар тайван жаргалтай байна л гэдэг. Гэтэ энэ нөгөө нүдэнд харагддгүй зүйл учраас нэг үлрээр хэвтэх ойлгуулсан байсан шүү дээ. Гомдж байгаагийнхын тоогоор, үзэн ядаж хорсож байгаагийнхын тоогоор чулуу үрээ яваад байгээд. Тэгэхээр нүдэнд харагддгүй тийм их ачааг бид нар сэтгэлдээ тэгээд буртаглал явдсан байх л та. А гэтэл уучлсныхаа тоогоор гаргаал хаяал яваад байхлаар нөгөө нуруунд дээрх ачаа яаж хөнгөрж ийн гэдэг сэтгэлийн хэр буртгаас салж ийн гэдгийг дүрсэлсэн байсан тэр үлгэр. Нэг хүн гол гарахын тулд сал хийж л дээ. Голоо гатлаад цаанаа гарчиж. Энэ сал миний амьдралд хэрэг болсон, намайг амьд гаргасан ингээд амьдралынхаа дуртай салыг үүрч явж чадахгүй шүү дээ. Хэрэгтэй болсон юм а ч гэсэн хай гэдэг шүү дээ. Гэтэл чамд ямар ч хэрэггүй тийм имийг өөртөө чулуу болгож тээж яваад байх ямар шаардлага байна гэдэг. Өс хонзон монзон тэр янз бүрийн бол хаях хэрэгтэй байна. Тэр уучшгүй тэр зүйл таны дотор хадгалагцаар тархинд ингээд голомтыг үсгчихэд. Хүний хийсэн зүйлсийг өөрийнхөө нуруунд дээр өөрч, тэрний төлөө бачимдаж, бухимдаж, үзэн ядаж, шүн ойргүй хонож, хорсож явна гэдэг бол нэг удаа ингээд тохироод дараа нь 10 жил, 20 жил сэтгэл зүйн хувьд тохирж яваад байгаа хэрэг тэр чинь. Гэхдээ энийг мэддэг мөтлөө хийхгүй байна. Ганцаараа ингээ байгаад тэр нөхцөл байдал тэр хүний хэлсэн үг ч юм уу тухайн үед хийсэн үйлдэл ч юм уу тэр ингээ таны толгоонд ч ингээ байгаад байна уу эсвэл зүгээр л тэр намайг гомдоолоо гэдэг тэр мэдрэмж нь та байгаад байна уу гэдэг ингээ анзаарах хэрэгтэй. Хэрвээ зүгээр тэр би гомдсон гэдэг мэдрэмж л байгаад ах юм бол гомдоогүй үедээ та яадгийг тэрийгээ ингээ өөртөө авчрах нь шүү дээ тийм ээ. Хэрвээ тухайн хүний үйлдэл одоо хэлсэн үг бодогдоод байгаа бол ярилцаж болохоор тийм байх юм бол битгий ингэж хэлж байгаа ч гэдэг юм уу те ойлголцоод ингэж авчих юм бол бодогдоод тахаа болчихно. Тийм биш магадгүй орон зайн хувь зайтай ч юм уу эсвэл магадгүй одоо ертөнцийн мөхсийг үтцсэн тийм хүн байгаа тохиолдолд нэг арга байдаг л да 3 захааны арга гэд эхний захиаг яадаг гэхээр өөрийнхөө тэр нөхцөл байдлаа ингээд бичин тэр хүн тийм хийгээ тэрнээс нь олоод гомцсон учраас надад одоо тэгж санагдчихээн би юм байна гэдэг бичгэнэ шүү дээ. Хоёр дахь захиа нь юу авах вэ гэхээр тэр хүн яг энэ нөхцөл байдлыг өөрөө юу гэж ойлгож байгаа. Би бол ингэж бодоод ингэж хэлсэн чинь энэ хүн буруугаар ойлгосон байна. Би бол тгий гэж бодоогүй ч гэдэг юм уу яг хийсэн үйлдэлээ тэр хүн юу гэж ойлгож байгаа юм те. Тэр хүний орон зайнаас гомдлынхаа захиаг бичнэ. 3 дахь захиа нь юу авах вэ гэхээр та ямар үгийг тэр хүнээс сонсомоор байгаа. Тэр хүн хэлж гин гэж бодоод ингээд бичих. Тэгээд тэр захиагаа ингээд унших үед бөглөрөөд байсан тийм ээ. Сэтгэл нь хямраад байсан, гомдоод байсан, хүлэгдээд байсан тэр хүлээс өөрөө тайлагдсан юм байна л да. Ямар ч хүлээлтгүйгээр хүний үнэт зүйл рүү те нэр төрлөө гүтгэлэх ч юм уу халтдаг штэ. Нөгөө дургуйцэх, таагүй мэдрэмж одоо зөвөж жигших тийм мэдрэмжүүд чинь гарч ирнэ штэ. Тийм өнөөдөр ялангуяа одоо энэ сошиал ертөнцийн айгүй түгээмэл нээлттэй болсонтой холбоотой энэ бол аяг гарч байгаа юм л саяхан бас нэг өмгөөлөгч хүн ярьж байсан нэгнийхээ тухай янз бүрийн пост бичингүүд нөгөө хүүхдүүд ингээд нэг янз бүрийн нөхцөл байдалд оруулаа сэтгэл санаагаар унгах албаар хяхаж хавчих ч гэдэм үү ганцаар дуулах ч гэдэм үү ийм нөхцөл байдлууд үүсч ингээд энэ бол ялгаагүй том хүмүүст ч гэсэн одоо сошиалар уул үндэсгүйгээр нэгээ гүтгэхтэй бичих ийм нөхцөл байдлууд зөндөл бий болж байна л. Зохион байгуулалтайч байж болно тийм зүйл. Ганц хөвгүүлбэр хүний бүр амьдралыг өөрчлөхөөр тийм болцсон байна. Хичнээн хамгаалж чадахгүй ч нөхцөл байна. Их орон зайн аюу даалт юм шиг мөтлөө асар өргөн явчихж байгаа.
хаа хамаагүй өөрт нь ямар ч байдлыг хүнийг очиж тэрний дор очиж эсэн бусын юм бичээд л те. Тэгж байгаа хүн таны төвчний хүн үгүй юу гэдэг л байна. Ямар ч гимзэмгүй хүнийг нийтээрээ энэ бол авилгачин хулгайч гэдэг юм уу, энэ бол адгийн амтанч гэдэг юм уу, ингээд ойлгоод ирнэ гэдэг бол бизнест нь нөлөөлдөг ч юм уу, цаашаа явах карьерт нь нөлөөлдөг ч юм уу, хор хөнөөлтөй байх магадaltaй. Тэгээд ирэхээр одоо яах ёстой гэж үзэх бол Энэ дээр одоо хууль яригдана тийм. Уучлал гэж зүйлийг бид нар юм болгоны зүгээр ингээд өнгөрөх хэрэгтэй гэж хэлж гин гэж бас ойлгох хэрэггүй. Хамгийн гол нь аль ч тохиолдолд хүн бол өөрийнхөө тэр тайван амгалан байдлыг яаж алдахгүй байх юм бэ? Энийг л бас бодож авах хэрэгтэй л дээ. Бид нар энэ хоорон зүрх сэтгэлээ өөрөө тайван байлгах, илүү аз жаргалыг хичээж бүтээж бий болгох тухай л яригдана гэхээс хүн төрөлхтний хувьд муу мухай зүйл эзэн л байж гисэн. Одоо нөгөө урд нь нөгөө миний тэнгийг манай гэрийнхэн мэддэг байлаа, сошиал тоосноос хойш та нар мэддэг боллоо гэдэг шиг тий. Тэгээ тэр олон тэнэг хүний шийдсэн чулууг өөр дээрээ цуглуулж аавна гэвэл хүн ер нь тэсэхгүй шүү дээ. Тийм учраас талааг шилсэн мэд ямар ч үнээр хамаагүй өөрийнхөө сэтгэлийн хамар амгалан хатгалж сураа гэж. Энэ гомдол хэт зүйлийг ер нь байхгүй болгоё. Одоо уг үндсээр нь байхгүй болгоё гэж бодох юм бол бид нар хүлээхгүй л ах хэрэгтэй байх нь шүү дээ. Хүлээлтгүй шүү. Итгэл найдвар болох хэрэгтэй. Одоо манайх итгэл найдвар байхгүй болчиход байгаа байхгүй. итгэлийг би их үнэтэй зүйл гэж боддог. Та санал нийлж байна. Итгэл бол ерөөсөө л энэ амьдралын хамгийн гол зүйл. Итгэлгүйгээр юм оршино гэж ерөөсөө байхгүй. За хэрвээ миний итгэлийг алдсан бол тий уучлж болно. Уучлж чадахч байх. Тэгтээ итгэл алдна гэдэг бол амар хэрэг. Хятадын нэг юм өгөөд юм л шүү дээ. Наасан шаазанд халуун юм хийж болтгоо гэдэг. Хичнээн уучлсан ч ард нь тийм л байдаг. Нөгөө халуун дулаан юм байхгүй болчдгоо л гэсэн үг байх гээд байгаа шүү дээ. Итгэлийг алдахлаар өөр орон зай бий болчих байгаа байхгүй. Тэр өөр орон зайг бол ерөнхийдөө бол шарах гэж хэлээ. Шарах бол анил л да. Гэтэ анихтай сорив үлддэг. Их итгэж явсан хүн чинь их ойр дотны хүн чинь одоо гомдох итгэлийг чинь алдах тохиолдолд одоо шинэ хариу үйлдэл юу ах вэ? Айгүй урт удаан хугацаанд итгэж явж байгаад итгэл алдах нь тэр хүний гомдох юм уу? Эсвэл тэр хүн алдаа хийх юм уу? Тэрэнд нь боломж олгох юм уу? Эсвэл гомдоод одоо уучлал гоохыг нь хүлээгээд суух юм уу? Тэ? Эсвэл ямар нэгэн барьцаа нөхөн төлбөр юм шаардах юм. Тэр бол яг үүсэж байгаа нөхцөл байдал, харилцаж байгаа хүмүүс хоорондын харилцаанаас шууд хамаарах. Миний хувьд одоо хамгийн итгэж явсан хүн маань, ойр дотны хүн маань итгэл алдах юм бол цаг хугацаа ямар байснаас илүү их шалтгаална. Эхний хариу үйлдэл бол уурчилж болохоор зүйл гэдэг тухай байна. 10 жил, 20 жил нөхөрлөд одоо янз бүрийн нөхцөл байдлаас ашиг сонирхол, ариг тарс юунаас ч болдгийн 1-2 удаа хийсэн алдаа, хэлсэн үг. Тэгээ тэр юмд одоо тэр 10 жилийн цаг хугацааны нөхөрлөлийн үн цэнийг алдчих болохгүй байх л да. Гэхдээ хүн гомдохгүйг зүрх сэтгэл тайван гомдно. Нөгөө хийлий гэж хэлээгүй хүүтэн үгийн араас хил ус сэтгэл өвддөг. Тэр хүн ч гэсэндээ 10 жил нөхөрсөн нөхөрлөлийнхөө бүртгэлээд хэлсэн үг, хийсэн үйлдэлтэй гимшжээвэл, ойлгожээвэл энэ харилцааг авч үлдэхэл хэрэгтэй. Яг орхиод явах хүмүүс их байдаг, зам салах хүмүүс их байдаг. Тэгээд насаараа тех гомдол тэрч явах нь дээр байна уу? Эсвэл тэр хүний эвдэрсэн, буруу хийсэн үг, буруу хэлсэн үг, буруу хийсэн үйлдэлийг засаж залруулад, уучлаад, ярилцаад тэгээ цаашаа нөхөрлөл, хайр, юмаа гэр бүлээ аваад явах нь дээр байна уу? Үн цэнийг нь эхэлж харсан дээр байна. Хүн хүнээр л дутна, тэр нөхөрлөлөөр л дутна. Гэхдээ найз нөхдийн энэ хүрээнд одоо харсан бүхний найз гэж ойлгодог хүмүүс байдаг л да тийм ээ. Ойрцсон бүхэнтэйгээ найзалж авдаг. Тэгээд л тэрэндээ гомддог, чадуулдаг. Найз уу, танил уу, эсвэл зүгээр хамтрагч уу ерөөсө тэрийг ялгадаггүй зүгээр нэг л хүрээнд хийчихэд тэгээд тэр олон хүмүүстэй нөгөө яаж харцах учраа мэдэхгүй байгаа гэдэг хүмүүс байдаг. Миний хувьд бол их цөөхөн найзтай л да. Би олон найзтай юм шиг хэрнэ. Яг зүрхэндээ ойр хүлээж авсан маш цөөхөн найзтай. Энэ 50 жилийн туршид шигшиж авсан гарын 13 төрөөр л тийм л найзууд байгаа шүү дээ. Миний найзууд хизээч намайг хуурахгүй, хизээч миний хар ударгаар худал хэлэхгүй, хизээч намайг одоо ямар нэгэн байдлаар хаа нэгэн газар эвгүй байдалд оруулахгүй, яг тийм сэтгэлийн нөгөө хүлээн авалтын дундаа авсан найз бол найз гэдэг байхгүй. Тэр ямар нэгэн байдлаар намайг яг миний итгэлийг эвдээд өөр нэгэн зүйл ярьлаа гэхэд би тэрэнд гомдхоосоо илүү тэр яагаад ингэв гэдгийг эхлээд шалтгааныг нь олохыг хүсэн шүү дээ. Нөгөө тийм зүрхэндээ ойрхон авчихсан хүмүүсийг бол арай өөрөөр ойлгох хэрэгтэй байхгүй. Санаандгүй би ямар нэгэн буруу зүйл хийгээг буруу юм бодоогүй явж идэл огт өөрөөр хүлээгээд авцсан тий гомдцсон явж явах тохиолдол гардаг л да. Тийм үед за би ямар энэ хүний бодож байгаа шиг юм хийсэн биш, хэлсэн биш гэдэг ингэ орхидог. Тэр тэгээ яг зөв юм уу, буруу юм уу, цаашдаа ингэ харилцаанд ч юм уу
нөлөөлт өгж бас магадгүй л юм. Үйл хийсэн үйлдэлийнхаа төлөө хүний бодлын төлөө уучлах болчиход бас хаашаач. Тий. Тэгээ тэр хүн одоо гомдцсон явж байгаа бас ямар ч хаашаач. Энэ хүн хилээчгүй хийгээчгүй үйлдэлийг өөрөө ургуулan бодоод төсөөлөөд 3 дахь чи этгээдийн орж ирээд цаад чинь юм гин. Яг тэгсэн мөлий. Цаа чи яг шамайг тэгэх гэж байгаа одоо. Тэгэхэд нэг бүдэрч унсан шүү дээ. Цаа чи бөөдсөн шүү дээ. Тэгээд чи энэний ажил бүтлгүүцсэн шүү дээ. Гэдэг юмд итгэж, гомдож, хариу үйлдэл үзүүлэх гэж явж байгаа хүнд тэрний төлөө уучлах байх одоо хаашаа. Бараг тэрийг хүлийн зөвшөөрч байгаа ч юм уу. Бид нар өөрөө юу мэдэрч чинь, юу бодож чинь гэдэг бол бидний зүйл те. Өөр хүн бие яаж авч явж чинь, тэр хүн ямар хандлага гаргаж чинь, энэ бол тэр хүний асуудал. Тэгэхээр бид нар өөрийнхөө эмийг өөртөө үлдээгээд хүний эмийг хүнд нь үлдэх орон зайг хадгалан хангана гэж хэлээд байгаа чи энэ ахгүй. Нэг гэр дотор ингээл 7-8 бол аав ээж нь тэр орон дээр ингээл үе хөвгтөнд зуглаад ингээл бүгднгийнх нь амьсгал хүртэл сонсогдоод ийм гений мэдээлэлтэй хүмүүс заавал бусдыг яасан ийснийг нь мэдэх гээд энэ зүрх сэтгэлд нь юу байгааг ингээ бүрэн мэдэх гээд байгаа. Өөрийгөө мэдүүлэх гээд байгаа. Гэвч итгэлээ хим хэмжээтэй өгөх хэрэгтэй. Уучлах орон зай үлдээх хэрэгтэй. Орон зай байхгүйгээр очиж цусаа гарталтай хөрөлдөж ингэчээд хүний хүүхдийг зоогоол одоо ингээл ярихад за хосууд мосууд бол эсрүүцнэ. Нэг нь Эрдэнэтэд нэг нь хотод хоёр өөр айлд өсчөөд танилцаад 2 жилийн дотор бүх юм нь хамааралтай болохгүй. Бүх юмд нь итгээд үс сүс зүрх сэтгэл итгэл үнэмшил бүх юмаа нэгдэж нийлээд ингээд нэг болох гэж байгаа. Өөр гэр бүлүүдэд өсөн төрсөн хүмүүс чинь удмын гений мэдээлэлд нь ямар юм агуулгадж байгааг өөрөө ч мэдэхгүй хүмүүс олон хүмүүс байдаг. Харин одоо бид нэр нийлэх гэж байгаа хүмүүс. Ахуй хүрээнээс ахуулаад ингээд аж ахуйн гэж байгууллагын хувьд хүлээн зөвшөөрөөд өөр хүн гэдгийг нь ойлгох хэрэгтэй. Тэгэхээр илүү гомдол бага байна. Тэр цэсмэ албан байгууллага бол тал талаас ирсэн асар олон соёлтой боловсралтай хилтэй устай усгүй янз янзын хүмүүс байгаа характертай. Ийм олон 40 50 хүн 60 70 хүн нэг нэгэн дээр оршин тогтнож байгууллагын эрх ашиг орлогын хойноос явах гэж байгаа нөхцөлд энэ хүний орон зайг нь энэ хүнд нь үлдээх хэрэгтэй. Миний орон зайг надад үлдээ. Бид нар бас хүнд тэр хувийн орон зайг олгож явах хэрэгтэй. Хэдийгээр одоо тэр хүн таны нөхөрч гэлээ гэсэн аав ээж чи эсвэл хамтран ажилтдаг хинч байлаа гэсэн тэр хүн бол өөрөө хувь хүн. Тэр хүн өөрийнхөө юмыг үзэх, юмд өөрийнхөө хандах тийм эрх чөлөөг бид нар бас олгох хэрэгтэй. Тэгээ бидний ерөнхий одоо төлөвшил гэх юм уу, соёл гэх юм уу, халуун бүлсэгч гэх юм уу эмийг их сэтгэлдээ их халуун дотноор хүлээж авдаг. Тэгээ эргээд нөгөө хариу хүлээх юм ч юм уу, гомдох юм ч юм уу тэр хэмжээгээр байдаг юм шиг. А гэтэл өрний соёл чинь болохоор өөрийгөө хариуцсан өрөөлд төвг болохгүй гэдэг соёл бүр ингээ хар багасаа байд юм шиг байна. Ийм ялгаа хэдий бидний дунд байгаа ч гэсэн одоо бид нар яалч явахгүй сууршмал соёл руу ч ингээ шилжээд бөөнөрөө амьдрал эхэллээ шүү дээ. Тий? Өрний болов буюу тэр Европынхан бол хүүхдийг үл эрхлүүлээд өсгчдөг. Тэгээд яг нэг 18-с те яг 90 цент нь үрдэг юм уу эсвэл гэр бүлтэй суугуулах гэсэн дээр нь тусна гаргацдаг. Яг насны эцэст ганцаараа л нэг асрагчийнхаа гар дээр л өнгөрдөг. Одоо ээж чинь нас орчих гээд байна. Амьсгал урах чинь хүрээд ирэхэд би ажилтаа байна. 2 хоногийн дараа очих гэдэг юм. Гомдох ирэхгүй. Би биэндээ өглөг баг, эргээд авлага баг тиймсдэггүй тэнд яваад байгаа байхгүй. Тэгтээ дөрвөө нэг 90 цент өргөтн ингээд чи тустай явагдсан улсууд чинь чи намайг хөгшин болцоо яагаад хаяа явчлаа гэж гомдлохгүй. Ягаад тэгэхээр өөртөө тэрийг мэдчихлээ байсан. Манаахан болвол ихгүй. Хүнтэй суугчаад ахчил миний ачцээ гэж очтны ялуурал ингэсээр хагаад насаараа цуг явсаар хат тусдаг. Хүнд хүнээс чухал зүйл байгаагүй л хүмүүс ахгүй юу? Би биендээ зорин очиж уулздаг. Би бинийгээ хүсэн дэмүүлж золгодог. Хаа холоос би бинээ хараад 2 морьтой хүн хизээч зурж өнгөрдгөө уулзаж амар мэндэ мэддэг. Ийм л Монгол байхгүй юу? Энэ хот те энэ 4 уулын дунд ингэж эхэлдээд ирэхээр бидний нөгөө нэг уг үндэсний мөн чанарууд эвдэгдээд алга болоод байгаа байхгүй юу? Яг үнэн хэрэгтэй одоо нийгмийн бүхэл салбарт за манай уран зохиолч жалгаагүй, телевиз жалгаагүй. Ер нь төрөн орж ирж байгаа ихэнх залуучууд хүйтэн тооцоо, хүйтэн ухаанд тараад байгаа юм шиг санагддаг. Монгол хүний нэг халуун сэтгэл гэдэг юм чинь ингээд өдрөөс өдөрт барагдаад л чин үнэн сэтгэлээс гардаг тэр амжилт бүтээл, урган босдог тэр нэг сайхан зүйлс нь байхгүй тий. Тарих толгоондоо зүрхээ багтаачсан хүн улам харгас болоод, улам өшөө амтхайд, улам хорсоол, сэтгэлэн сохорчихсан тийм нийгэм ингээд ирээд байгаа байхгүй юу? Энэ бол хамгийн аюултай, энэ бол хамгийн аимшигтай зүйл. Ер нь гомдол гэдэг зүйл бол халуун сэтгэлээс үүдэлтэй юм. Халуун харилцаа бүххийн цагт гомдол бас дагаад л байхгүй болчих. Хэрвээ өнөөгийн залуучууд ямар нэгэн алдаа гаргаад тийм хүүтэн юу байгаа бол биднээсээ л буруу байхгүй. Биднээсийн хүмүүжүүлж байгаа тэр арга барил нийгэм
бий болгоод. Бид ийм болгосон байна. Нөхцөлийг бүрдүүлсэн байна. Оюун санаанд үлдсэн энэ том соёл ингэж цаашаа ингэж баг гарчсан нөгөө сошиал дээр үед юм уу номын цагаан хуудсан дээр байдаг юм уу те ахугаар хамд амжиж эртний гараа байд юм уу эсвэл ингээд хайлс мэлсэн дээр буудаад уран бүтээл болоод үлддэг юм уу өвлөгдөх ёстой. Ингээд сүүлийн хэдэн жил ингээд эрчимтэй хүн амын тоон ч гэсэн нэмэгдэл одоо Монголын амын тал илүү баг энэ хоттой ингээд шингээд ирчлээ л те. Тэгэхээр зэрэг бид нар нөгөө учир замбараагаа сайн олохгүй байна л да. Бид нар чинь олон мянган жилийн туршид нүүдэлчин амьдралаар амьдарч ирсэн хүмүүс. Хөгжлийн одоо ямар ч оргил дээр хурч болно, ямар ч яраал руу унаж болно. Гэхдээ тэр нэг хүн хүнийг тэр нэг чин сэтгэлээ те бие биенээ зарчдаг, бие биенээ харилдаг. Тэр үнэн сэтгэлэл гээхгүй хиншгэл энэ олон шилжилтүүдийг давж гаргах хэрэгтэй юм шиг санагдаж байгаа юм л да. Солонгосчууд гэхэд ингээд суурин эргэрчдийг сонгоод бас л адилхан удаагүй хэрнээ ахас ихсийнхаа өмнө ч юм уу те аав ээжийнхаа өмнө ямар сайхан ёсолж хүнийг хүндэтгдэг тэр японочууд гэсэн тэр мэр заншлаа ингээд хിവэрээ аваад үлдсэн байна. Уучлал бол үйл явц юм аа гээд байна лээ. Мэдээж үйл явц шүү дээ. Бүх юм үйл явц. Миний байж байгаа оршин тогтножл байгаа юм бол үйл явц. Тэр уучлахгүй гэдэг үйл явц. За уучлыг гэл ингээл хүн уучлцдаг гэж удаа тэгтэл чадахгүй яваад байдаг тий. Тэгээ ингээд төөрөлдөд идэг шүү дээ. Янз бүрийн тохиолдлууд төр тий. Яагаад тэгэж тэр шууд шийдчихэд байгаа. Нэг үгээр хэлбэл бид нарын нөгөө яруу амьдралынхын дунд яруу шийдвэр гаргах гэдэг. Дараа нь асар олон сонголт байсан гэдгийг өөрөө мэдэж эхлэх мэгцээ төөрөлддөг баг. Тэгээд нөгөө нэг шийдвэрээсээ буцдаг. Шийдвэрийн өмнө сонголт явах хэрэгтэй. Уучлал яагаад? Уучлахгүй бол яагаад? Уучлах чадахгүй гэдгийг ганцаараа суугаад бодох. Буруутай хүн нэмэхээр зүрх сэтгэлд нь уучлал явж байгаа мөг юм тэрийг хугацааг нь болох хэрэгтэй. Өөрөө чин сэтгэлээсээ уучлахгүй ч нүггүй юу? Дахиж энэ үйл явцыг давтахгүй байх тухай зүрх сэтгэл нь бэлэн байна уугүй юу? Асуултыг өөрөөсөө асуух хэрэгтэй. Уучлагдах хүнд боломж, уучлах хүнд чөлөөлөлт хэрэгтэй, орон зай, цаг хугацаа хэрэгтэй. Хайр гэдэг чинь ерөөсөө уучлал итгэл хоёр. Бусд нь үйлдэлүүд халамж, анхаарлал, инхрийлэл. Тэгэхээр нэг том хүчин зүйл нь байхгүй байхад яаж тэр хайр нь уршин тогтнох вэ? Уучлал үзүүлэхийн тулд нөхцөлтэй шүү яж болно шүү дээ мөн чанар дээр. 5 жил хичээгээд үзээ энэ албан тушаал дээр энэ алдаа дахиж давтахгүй бай. Хоёулаа энэ тухай би чамаас ийм зүйлийг дахиж харахгүй бай гэдгийг хэлэх үгүй юу гэдгийг удирдлага сонгох. Эхнэр нөхөр хоёр хэрвээ уучлан гэдгээ өөрөө мэдж байгаа бол нөхцөл байдлыг засаж залруулах ямар арга зам байна гэдгийг бас бодчихж хэлэх хэрэгтэй. Гомдол уучлал энэ гэдгийн цаана бол тэсвэр, төвчээр тийм ээ ухаарлал гэж зүйл хамт явж байдаг. Нэгсний унд хоол шиг болоод хэрэглээд хөвшээд ингээд явах юм бол ууч үс сэтгэл гэж нэг юм болно л доо. Амьдралын хатуу хөтөг мэдсэн. Тийм ууч сэтгэлтэй хүн яадгүй гэхлээр уурлах юм, уурлахгүй юм, харамсах юм ялгадаг болчихлоо. Энэ төвчээр ууч сэтгэл гимшил гурав юу нь яаж холбогдох вэ? Надад чи юу л хамаатан бодолтой. Нэг нь л байхгүй болчихлоор л нөгөө хэдийг өгүүлээд л тий. Яг энэ хэдийн нэг хамсаатан дайсангууд нь бас байгаа л та. Тэгэхээр нөгөө тэр дайсангуудтай тэмцэхийн тулд бүлгэрээ байна штэ. Тэгэхээр нөгөө дэвчээр яаж сурт юм бэ гэхэлэр зовлон үдсүн л дэвчээр. Энээс илүү зовлон байна. Энийг дисэд гарна гэдэг дэвчээр байна. Төвчээр их чухал юм аа аль алинд нь гэдэг. Тэгтээ за төвччий та гээл нэг тэр дородж төвччихгүй л байх. Энийг шалтгааныг ойлгоод дадал болгох ч юм уу тий. Олон удаа давтаж хийгээд байхаар хүн ингэ сурдаг штэ тий. Тодорхой хэмжээний бас нэг дасал зуршил бясалгалж гэдэг юм уу тий. Тиймэрхүү юм л очино. Бясалгал энэ тэрэгэл яг мог гэлээд байгаа чинь нөгөө дадал зуршил байхгүй юу? Манай хөсчүүлийн эргүүлдэг эрхч гэдэг юм уу те? Амандаа уншдаг маань өрөөлч гэдэг юм. Эдгээр чинь бүгдээрээ л дадал зуршил байхгүй. Тэг хичээнгүй амгалангаар олон дахин үйлдчихэж хөвшил дадал болдог тийм л зүйл байхгүй юу? Ууггүй дэвсвэртэй удаа дараагийн оролдлогоор бий болж байгаа байхгүй. Нэг сонсоод бодоод өнгөрөхөөр, хоёр дахь сонсоод бүр тунгаан бодох өөр тий, гурав дахь сонсоод хэрэгжүүлэх өөр, альва зүйлийг дадал болгож ижил тэр нь хөвшил болно шүү дээ тий. Олон дахин давтан үйлдэж ижил тэр нь одоо жинхэнэ тэр нэг утга төгөлдөр болох байлгүй дээ. Ер нь бол уучлах надад хэрэгтэй юм байна. Энэний тулд надаас ухаан төвчээр хоёр гарах юм байна. Цаг хугацаа шаардлагатай юм байна ч гэдэг юм уу. Би энэнд бас суралцах хэрэгтэй юм байна. Ингээд их олон юм миний өмнө ирж байгаа. Үүрэг хариуцлах ч гэдэг юм уу, сурах хэрэгтэй зөвлөж гэдэг юм. Гомдохыг бол би хэнэрч залахгүй. Шууд л гомдно тий. Уурлал нь үзий ятна хорсно.
тэр бид нар амархныг сонгоод байна тий. Гэхдээ тэр хялбар байдал нь хэр удаан үргэлжлэхийн гэдгийг бид нар бас бодох хэрэгтэй тий. Төр зургийн сайхныг авчираад удаан хугацааны таагүй байдлыг авчирдаг зүйл ээж болно. Тэгвэл эсрэгээр богино хугацаанд хэцүү нөхцөл байдлыг тулж байгаа ч гэсэн удаан хугацааны тайван амгалан сайхан байдлыг бий болгож байгаа зүйлүүд ч байна тий. Төвчээртэй байж ээж нэг нөхцөл байдлыг нэг удаа ч гэсэн өнгөрүүлж чаддаг тий. Тэр хэсэг зургийн таагүй бас даваал гарах. Харгалзаад л байдаг тий. Ойлгоод л байдаг. Удаатараа давтагдаад байвал одоо яах вэ? Энэ чинь уучлуулахын зуршил, уучлахын зуршил гэж нэг юм бодоод байгаа. Яг нэг бүхнийг мэдээд хэлээд байгаа юм. Дандаа судалгаан дээр нөгөө айгүйх дүр бүтээгээд байгаа болохоор айгүйх хэрэг болдог эднэр маань. Нийгмийн судлаач гэж би дан харилцаа судлаа шүү дээ. Тий. Зуршил гэдэг үгнийх нь өөрийнх нь мөн чанар бол ерөнхийдөө дахин давтан хийдэг инстинкт үлдэл тий. Эрчүүд нь илүү зуршил давтах гэдэг. Тэгэхээр нөгөө уучлуулахын зуршил хэр мэдрэгддэг вэ? Уучлуулахын зуршил уу? Тий. Одоо бид нар тэгэхээр их томроо юм уу? Гэхдээ яг мэдээж одоо айл гэрэл авсан байна, аз жаргал нь ч байна, маргаан муудалцаан ч байна шүү дээ тий бидний амьдралд. Гэхдээ яг зөвөр хоёр талаасаа яг тэрэнд хандлага өөрчлөл яг бие биенийхээ өмнөөс бодоод үзэхэр зэрэг за энэ бол бидний маргаад ах сэдв биш юм байна. Энэ хүртэл босгосон амьдралаа нураад ах хэрэггүй юм байна. Тэрний оронд зүгээр ёстой амгалан байя тий. Би энэ дуурлаж байхаа одонд зүгээр л одоо ядаж нэг өөрт хэрэгтэй ном уншаад ч юм уу тий. Найз нөхдөдөө уулзаад ч юм уу тий. Амгаланд ингэж өөрөө явж очих хэрэгтэй юм байна гэдэг тийм сэтгэвгүй үүсэт л эхэлдэг юм байл л. Сэтгэл зүйн нэг номноос би уншижсэн. Эмэгтэй хүмүүсийн уурлах хэв маяг бол гомдол гэдэг гинэ. Ямар нэг юм сэтгэл санаанд нь таарахгүй бол гомдол ичдэг юм байна л. Улаан өнгөний 300 кодыг тайлж чаддаг мөртлөө зүрх сэтгэлд 3-4 асуудал ялгаж чаддгүй л төрөлцөөл юм л нэмэгтэй. Гомдоод байгаа юм уу? Харамсаад байгаа юм уу? Тэ? Эсвэл одоо уур уцаар нь төрөөд байгаа юм. Зүгээр бүр 5 минутын дараа сайхан сувингийн тавглаад инээ чанаагаа суучиж болох юмыг дууга хураагаал энэ тэнд аяг шаандаг тачигнуулаад 20-30 минутаар нүдээ дарж суугаал уйлал гэтэл нөгөө эр хүнийх нь хувьд байдаг юм уу? Яг амьдрал дээр үр шимийн хувьд нэг ач холбогдол үзүүл. Эмэгтэйчүүдийн тэр дотор байдаг уучлалын сэтгэл яг нөгөө нэг гендерийн харьцаа өөрчлөгдсөн шиг тодорхой хэмжээний хорсол, үзэн ядал, бие бинийгээ үгүйсгэх энэ чанарууд чинь ингээд дамгайлаад яваад байгаа байхгүй. Одоо энэ амьдралын ноён нурууч нь ирчүүд байгаад байдаг хэрнээ чиг шугамыг ингээд зааварлаад ч юм уу тэрний ард нь ингээд нэг эвтикэн зохицуулаад яваад байдаг хүмүүс чинь эмэгтэйчүүд байдаг бол гэр бүлд байгаа эмэгтэй хүний тэр сэтгэл зүрх одоо хонзонгоор ч юм уу ямар нэгэн байдлаар өөр юмар дүүрээд ирэхэр зэрэг тэр гэр бүл чинь өөрөөс үүдээд эхэлдэг юм байна л да. Тэр хажууд байгаа нөхөр ч гэсэн нөгөө шонцонд нүвлэг зангилагдаад эхэлдэг. Тэр хажууд нь хүмүүжж байгаа хүүхдүүд нь ч гэсэн тий мэдрэгдээд эхэлдэг. Одоо эр хүн ноён нуруутай байхаас гадна эмэгтэй хүн ухаантай чигч шудраг тэр сайхан сэтгэл буйны үйл тэр өвлгийн сэтгэл гэдэг ямыг агуулж байж чадаж тэр гэртээ оршиж чадчих байх юм бол тэр эмэгтэй эргэн тойронд байгаа тэр бүхэн ч гэсэн зөв хүмүүжлэр хүмүүжих байх л гэж би бодоод байдаг. Хамгийн энгийн байдлаас аваад үзэл та гэрийн одоо эзэгтэй сэтгэл санаа тайван амгалан байхад тийм ээ маш олон хүмүүсийн тайван амгалан жаргалтай байдлыг тэр их хүн бүрдүүлж чадчих шүү дээ. Одоо өөрөө тайван амгалан байна, өөрөө сэтгэл хангалуун байна гэдэг бол зөвхөн тэр хувь хүнд орж байгаа хувь нэмэр биш. Ингээл эргэн тойрондоо бүгдээрэнд нь нөлөөлж байгаа нэг зүйл. Харин эрэгтэй хүмүүсийн уурлах хэм маяг нь төрөмгийлэх байдаг гинэ. Гомдол гэдэг бол эрэгтэй хүний бас чанар биш юм байна л да. Эрэгтэй хүн энэ юусоо гомдож илвэдэг л амт юм биш гэдгийг ойлгох хэрэгтэй байна. Эмэгтэйчүүд маань эрчүүд юусоо төрөмгийн ийм үйлдэлийн амьтад гэдгийг бас ойлгох хэрэгтэй байгаа юм. Тэгжиж бид нар бас ууч сэтгэлээр нөгөөдгийг өнгөрөөх, төвжих, ойлгох шаардлага гарна үстэй. Тий, хоёр талаас л асуудал байгаа тий. Яг юунаас болоод гомдцیں۔ Тэр учир шалтгаан тодорхойх хэрэгтэй эрэгтэй үед бол тий. Эмэгтэйд бол магадгүй яг гомдохоор юм болоогүй ч гэж болно тий. Тухайн үеийн мэдрэмжээрээ бид нар юмд илүү ханддаг. Яг тийм үрдэнд өгдөг. Тэгэл хүснээр л байна шүү дээ. Уучлахгүй инээ тэрэгээд ингээд процессын донд үзэл бодлын том зөрчил бол байдаг. Үзэл бодлын. Тэр хүүснээсээ болт юм уу, ертөнцөө гарах юмсээ болт юм уу, тэр үл байна. Тэрийг нэг усны тоохгүй байж чадахгүй юм бол шууд л шаварцсан штэ. Нөхөр нь олон жил согтруулахандаа хэрэгэлдэг те.
Тэгэл эхнэр нь хаагур ууж яваад ирүү гээл ингэдэг. Уугаад эрхийг нь бүр мэдээд хүлээн зөвшөөрсөн хүлээж ийн гэсэн үг байхгүй тэр чинь. Хэдийн уучлаад, сурцсан, уучлаад, датцсан, нөгөөх нь уучлуулад ингээд зуршилуулсан. Өчтөрөөс огт орж ирэл өнөөдөр нь уучлаарай гингууд уучлаад маргааш нь дахиад хэрүүл хിവэрээ байх юм бол үр дүн байхгүй. Нөгөө үйл явц чи байхгүй шүү дээ. Уучлалын үйл явц чи байхгүй. Энэ өнгөрсөн цагаа харах юм бол ирээдүйд тус болно гэдэг байхгүй. Өнгөрснийг ойлгох нь хэцүү байхгүй. Хуваа хичээх, бусдад ямар байгааг ойлгохгүй байх, хүнд ч хамаагүй байх, хийсэн зүйлдээ огт гимшихгүй байх тийм дон болж байна. Аливаа дон хохиролтой. Эрүүл мэндийн хувьд, сэтгэл зүйн хувьд ч асар хохиролтой. Тэгэл эрүүл бус хандлага, эрүүл бус харилцаа үүснэ ш тэндээс. Төвчж хүн чинь нэг зад үсэрдэг ш. Эрэгтэй хүн ингээд шийдвэр гаргачаад эргээд буцахаар тийм зүйл байдаг гинэ. Ялангуяа гэр бүлийн амьдралд. Гэтэл эмэгтэй хүний ер нь сэтгэл зүйн өөрийнх нь бас онцлог дахин өнгөрөөж чадна тийм ээ. Тэгээ өнгөрөөсөр магадгүй хязгаартай ингээ хурчих юм бол нь за тэгэл болоо гүйцээ тэрнээс цаашаа одоо өргөжлүүлж чадахгүй юм. Уучлал үзүүлэхдээ үн цэнтэй, хатуу хариуцлагатай, уучлахгүй хата үн цэнтэй, хатуу хариуцлагатай. Уучлалыг олсон хүн гэдэг чинь ерөөсөө тэрийг эдэлж байгаагаа харуулах л хэлбэр. Тэрийг дахиж хийхгүй гэдгээ эсвэл хийдгүү болсон гэдгээ эсвэл засаж залруулсан гэдгээ баталж яж одоо тэр уучлал баталгаачнаа. Уучлж чадна мартаж чаддаггүй гэдэг байгаа шүү дээ. За би юу н уучлаа дөө яар шиг гэдэг их олон зүйл бодъё тий. Энэ ерөөс миний эрүүл мэндэд ч юм уу юм байна. За ер нь харилцаанд ч бас таагүй юм байна. Шийдвэр гаргацдаг. Хэдийгээр маш тайван, талбун, төвчээртэй ч гэдэг юм уу юмд ингэж ханддаг төрөлхийн өгөгдөлтэй дээрэс нь тийм тал зуршилтай байлаа гэхэд хүн юм чинь далдад ой санамжинд чинь магадгүй үлдсэн тийм ямар нэгэн гомдол хөндөр зүйл байхгүй гэж бол хэлж мэдэхгүй байна. Би уучлаагүй гэж одоо яг өөр дотроо тэгж бодооч гэлээ гэсэн. Магадгүй одоо юу гэдэг нэг хүн ингээ хоёр дахь удаага тийм ээ таагүй байдал надад гарахад болоод өнгөрсөн тийм таагүй зарим зүйлүүд эргээд санагдах тохиолдлууд байдаг. Хэр зэрэг одоо жишээ нь далаацтай байснаас шалтгаалж байгаа. Тэгээд бас нөгөө нэг дахиад хин гэдгээс шалтгаал. Зүрх сэтгэлийн мухард ирсэн тэрний нэг гомдол эсвэл сэтгэл болиглуулсан тэрний догтлол баяр тэр бүхэн бодвол эргэн дурсахын төдөд л урсан сэтэрч байдаг тийм зүйл байдаг байхгүй юу? Хайрч алгаагүй, гомдолж алгаагүй. Тэгэхээр зэрэг яг мэдээж би уучлалаа, би үнэхээр уучлалаа гэж ботход тэр цаана нэг жижигхэн зүйл уйгаад л ээжлээдэг те. Тэрийг чи өөрөө ингээд одоо үлээсээр байгаад одоо дэвэргэх үү, эсвэл зүгээр л тэнд нь орхих үү? Тэр чинь бас хувь үнэл шалтгааллах зүйл байхгүй да. Яг хүн бүрэн гүйцэд уучлаагүй явж иж болно. Тэр гомдол дахин өөрт нь ихэгдэж санагдаад яваад иж болно. Гэтэл уучлагдсан хүн нь хичээгээд үр дүнг харуулсан бол одоо энэ занглаа тайлгдана. Хүн ингээд гомдохоор өшөрхөж хорсож үзэн ядахаараа нөгөө хүндээ муу гих хүсдэг гинэ. Нөгөө хүнийг яг тэр зовлонгийг амсуулах гэдэг шүү дээ. Өөрийнхөө зовлонг. Тэрийг уучлахгүй байж болно. Тэрийг дахиад тийчээгээд зэрлэг ургуулж байгаа юм шиг өс сонсон болгоно гэдэг. Энэ бол асар буруу юм л та. Гомдлон, өш хонзон, хорсол болж хуураад тэгээд бүр гэмт үйлдэлж болох эрсдэлтэй. Өс хонзонгийн сэтэлж болж хуурдаг аюултай. Хохирогчдооч тийм байна, хохирогчдооч тийм байна. Дургуун өргсөн үнэ ингээд эргээд бас нэг харж чаддаг те. Тэр хүнийхээ үүднээс бодож чаддаг. Яг тэр хүнийхээ оронд ороод өөрийгөө харж чаддаг нэг тийм суур ухамсар хүн өөртөө суулгаж ээж л одоо уучлалын тийм сэтлийг төрүүлэх байх л гэж би бодоод байна шүү дээ. Уучлалт хандах хандлага өөрчлөгдсөн үү? Бид нэр ингээд нэг 5 жилийн өмнөх юмыг хандах хандлага, юмыг харж исэн өнцөг энэ төр өөрчлөгдөлөд шүү дээ. Яг үнэ энэ чинь яг ерөөсөө цаг хугацаанаас шалтгаалдаг байх гэж би боддог шүү дээ. Одоо дүр бүтээх, ном бүтээх, олон жилийн судалгаа хийгээд ингэсний дараа бол юмсыг арай жоохон ултай ойлгодог л болж байна л. Тэрний өмнө бол мэдээж үйл явдал нөхцөл байдлаас шалтгаалсан гомдол биш бүр үзэн ядалт, бүр хорсол хүнд явдаг. 20 эд настай хонгор залуухан явхад одоо олон л хүмүүс ингээд нэг ажил амьдралын салбарт ч гэсэн өрсөлдөх, тэрсэлдэх тиймэрхүү юмнууд гарч л байсан л шүү дээ. Тухайн үед тэгэл гомдоол энэ ямар муу хүн бэ ч гэдэг юм уу те. Энэ шиг л муу хүн болохгүй юмсан ч гэдэг юм уу те. Нэг тэгж жигшиж зэвүүцэж явж исэн тийм хүмүүсийг ингээд өнөөдөр эргээд харахад магадгүй тэр хүнтэйгээ ахаад гудамжинд таарахад те. Хөөхий тэр явж гин те. Энэ сайн л яваа юм байна.
Ингэж боддог тийм сэтгэл ингээд цаг хугацааг илээх тусам энэ амьдралын сайн мөг үзээл яваад ах тусам бодох тусам ингээд илэрч гардаг юм байна л гэж би анзаардаг шүү дээ. Тэр дурсамжинд өөрийгөө буруудаг чадвар тэр алдаагаа автахгүй шинж. Тэр л миний амьдралд гай болсон даа гэж бодгол юм бол тэр өнөөдрийг болтол шинжлэгдэг, өөрчлөгдөг яг л хэврэл байгаа гэж шинжилтэй. Тийхгүйгээр тэнд би ингэсэн юм тэр ч бас нэг муухай юм болсон шүү. Тэрийг ойлгочих юм бол цаашаа явахд бол өөр асуудал. Уучлаж болохгүй зүйл гэж яг юуг хэлж болох уу? Тийм юм асар олон байна. Энэ уралд шаруулт гэдэг бол улс их орныг ч бүр алдаг гэдэг байхгүй юу? Тийм юмнуудыг хизээч уучлж үл бол. Хувь хүн болгон өөрийнхөө эрх чөлөөг эдэлж өөрийнхөө хөдөлмөр бүтээлийг гаргаж өөрийнхөө амьдрал сэтгэл хангалуун байх боломж байдгүйгээр байдаг. Гэхдээ манай одоо байгаа энэ тогтолцоонд ерөөсөө байхгүй. Уралт дээшээгээ явах тусмаа нөгөө уучлахын аргагүй байх шалтгаан нь одоо бидний ирээдүг хулгайлдаг ч юм уу те ирээдүг буснуулдаг ч юм уу тэрнтэй холбоотой байгаа. Харин уралт юунаас бий болоод байна гэхлээр дээд албан тушаалд гарсан доод сэтгэхүйтэй улсуудаас гараад байгаа байхгүй юу? Оюун санааны хувьд дорой буураа мөртлөө дээшээгээ байр суурь ямар нэгэн аргаар явж штэ. Биднес мэдлэгт дэндвштэй байгаа байхгүй юу? аргад гэсэн үг. Тийм. Гэтэл муу хүн тэр мэдлэг боловсрал албан тушаалыг олоод авчих юм бол ямар их уршигтай вэ гэдэг юмуд харагдаад байгаа юм надад. Сэтгхүй гэдэг бол өөр асуудал, боловсрлоос өөр байхгүй. Бурхтын шашиндааш тэр энэ хүн төрлөختөн ч өөрөө дээд доод дунд төрөлтөн гэж гурван бас мэд. Энэ бол ууг нь бол эд баялагын тухай хуваарлалт ууг нь биш юм. Энэ бол цэвэр сэтгхүй. Бурхны шашинд хөтэлж байгаа. Миний номыг сонсоход эсвэл уншсан хүнээс архин дагуур нь гарахад ариуснаа гэж. Энэ бол тэр бичиг үсэг мэдэд гүйч гэдэг юм уу усуудад зориулсан. Дунд давхрал миний номыг уншаад хэрэгжүүлэх юм бол бүх юм сайхан ингээд гэгэрнэ гэдэг. Дээд давхаргийнх нь бас их болсон 6 зүйл хамаг амтан. Тэр энэ шүтэлцээ ингэж явах хэрэгтэй байхгүй. Орчлон дахны зовлонг өөртөө сорж баяр баясгалан бүхнээ бусдад юулхийг эрмэлзэгч нэгнийг их төрлөختөн гэдэг. Доод улсууд зөвхөн хувиа боддог. Үсрээд л үр хөвгтэй бодно. Дунд давхаргын гэж хэлээд байгаа тэр улсууд юу боддог вэ гэхээр өөрийнхөө төрс садан, хамаатан садан энэ бүгдийг л бодно. Дээд давхаргийнх нь юу боддог вэ гэхээр улс их орон, хил хязгаар, байгаль дэлхий, ан амьтан бүх юмыг бодож байгаа. Тийм ч учраас тэр язгууртан гэж хэлээд байгаа хаад дандаа дээд гэж ярьдаг нь үндсэндээ юм. Давхаргаа аваачаад буруу ойлгочхоор зөвхөн мөнгөтэй холбоо ойлгочхоор оюун санаа хаягдчихад байгаа. Энэ бол амьдрах хэлбэрийн биш. Агуулгын тухай сургаал. Муу үний гарт нөгөө нэг эрх мэдлийг хатгуулад дээш нь явуулчих чинь тэр нь одоо ямар нэгэн байдлаар бидний ирээдүйг хохироож байна гэдэг ч юм уу те. Энд нар чинь уучлахгүй зүйл ахгүй. Энээс чинь болоод олон юм хохирч байгаа шүү дээ те. Хүний нөгөө нэг амьдралын зорилгыг өөрчилсөн те. Амьдрах утга учирыг нь өөрчилсөн. Мөн чанар, хүн чанарыг нь өөрчилсөн. Тийм үйлдэл зүрх сэтгэлийг нь хонцонгоор дүүргэж авах юм бол тэр уучлахгүй зүйл мөн. Хайртай өрийг нь алаа иччихвал тэр чинь тэр хүнийг уучлах хэрэгтэй юм уу? Үгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ уучлахгүй зүйл гэдэг хүчин зүйл дотор бас их олон юм багтаад байгаа байхгүй. Тийм учраас хууль үйдэг байх л да бас тий. Хүн оршин буй цагт төр оршин байгаа цагт хууль оршин л доо. Тэгэхдээ нэг хуулийн захирагддаггүй бас байгалийн хууль байна л да. Одоо ч манайхан бол ингээд ерөнхийлөгчийн уучлал, тим юмны уучлал, тим юмны ойн уучлал гэж нэг юм яваал ингээд уучлал тэгээд өршөөл гээл тий. Энэ төрийн уучлал болохоос хүний зүрх сэтгэлийн уучлал муу юм уугүй юм уу гэдэг асуудал бас яриад. Ар гэр нь уучлаагүй бол яах юм? Тэр хувийн сэтгэлийн мухраас тэр уучлалын одоо сүүлчийн зочил арилж унтраагүй байхад цаана өршөөдөд өнгөрнө гэдэг бол бас л тодорхой хэмжээнд шудраг усын золиол болж байгаа ярил гэж би ойлгож байна. Би буруу зүйл хийгээгүй байхад тий муу юм бодоод яваагүй байхад надад таагүй зүйлс тохиолдоод байгаа бол тэр зүйл надад тохиолдох ёстой зүйл гинэ. Энийг магадгүй би үеийн үр гэдэг юм бас биш магадгүй гэж бодож л байсан л да. Юу гэж бодож. Карма гэд одоо бид нар яриад байдаг шүү дээ тий. Тэр чинь нөгөө нэг хүний нөгөө нэг оюун ухааны тэр бичлэгийг
ингээд километрээр хуваах юм бол хэдэн мянган километр ч гэдэг тийм урт зураг тийм бичлэг ингээд хүний дурсамжинд байж идэг юм байна л да. Тэгээд тэр чинь тодорхой хэмжээний нөгөө кармагуудаа тэрэн дээрээ ингээд хураагаал бичээл явж идэг. Энийний золиос төлөөсийг хүн өөрөө төлж идэг юм байна. Буян гიშгийг нь өөрөө авч идэг юм байна гэдэг. Үнэхээр тэр карма гэдэг зүйл бол байдаг гэж л би боддог шүү. Үүлийн үр гэхээр нэг альва нэгэн тийм үйлдэл хийж тэрнийхээ үр шимийг авах ёстой л доо. Хизээ нэгэн цагт өөрөө төлөх л бахал та тэр гомдоос хүн хийсэн юмныхаа үлийн үрийнхээ дата уучлалт болох хэрэгтэй болж таарч байгаа. Тэгэхээр үлийн үрээр учирсан эцэг үр их үр хоёр ч хэцүү гэж ярьдаг штэ. Маргаашаа бид нар мэдэхгүй шүү дээ, тийм ээ. Чи өөрөө ганцаараа дангаараа сайхан сэтгэлтэй байгаад ч юм уу, чи бусдыг уурчилдаг нэгүүлсэнгүй сэтгэлтэй байгаад тэгээ сайхнаар нь тулна гэж байхгүй. Гэхдээ зөвөр чиний дотор ямар нэгэн байдлаар одоо ата хороос илүү те бурханлаг сэтгэл байгаа бол те бусдад зарлахгүй ч гэсэн бусдад буйны сэтгэлээ зориулж явдаг бол өглөгийг тэргүүтэн болгож явдаг бол тийм ээ. Ямар нэгэн байдлаар чи сайхан сэтгэлийг хадаг шиг дэлгэж явдаг бол те чамтай уулзрах тэр муу зүйлс бас тодорхой хэмжээнд холоор тойрч өнгөрч болох юм аа гэдэг ийм философи хүмүүс дотроо авч явбал их зүгээр санагддаг л да тийм ээ. Тэр тавилан хатуу ээж болно, зөөлөн байж болно те тэрийг нэмглэх юм бол одоо тэр сайхан сэтгэл тэрийг одоо улам нөгөө нэг зузаалж тийм хар хороор дүүргэх юм бол нөгөө тал нэг сэтгэлийн зовлон шарах нөгөө уучрахгүй байдал чинь жид нарын яриад байгаа энэ зүйл байдаг ахал гэж боддгийг шүү дээ. Санаа зүв бол заяа зүв гэж одоо сайхан тайлбарлаад хэлсэн үг шүү дээ. Учир нь хувь зохиолыг өөрчлөх боломж шинээр туурвих сонголт амьдралын агшин бүрт агуулгастай байдаг. Би бол хийсэн үлийнхээ үрийг өөрөө идэнэ. Дээрэс нь би өөрийнхөө хийсэн үлийн буйныг идэлнэ. Өмнөх үеийнхээ үлийн үрийг би идэлж явж магадгүй тий. Буйныг идэлж явж магадгүй. Тэгэхээр би бас үр хөвгтэй юу үлдээх үү гэдэг юм толгойд бас бодогчлаа юм л да. Буян гэдэг энэ зүйл чинь яг патраш шиг юм байна гэдэг. Буян хураана гэдэг тэр зүйл чинь чиний хийж байгаа сайн үеийн үрээр ч юм уу те чиний тусын сэтгэлээр тэр өглөг тэргүүтнэр ингээд цэнэглэгдчихэдэг. Эрүүл саруул ухамсарын ам амьсгал шингэсэн үйлдэл бүхэн буян. Тийм болохоор хэлбэр төдий буян үйлдэх гэж хайрын цагаа бүү үр. Буян гэдэг юм чинь бас нөгөө нэг батарей дуустдаг шиг барагдаж дуустдаг тийм зүйл байдаг юм байна тий. Дотроо нөгөөх л нэг уучлалын сэтгэл байхгүй ч юм уу дотроо нөгөөх л хар хорыг тэгээл явах юм бол тэр буйнаа нэмглээд л юм гэсэн үг. Би тэгж л ойлгоод идэгэн штэ. Үлийн үрийг ярихын тулд бас нэг ерөөл тавилан гэдэг юмыг бас давхар ярих хэрэгтэй л да. Ерөөл тавилан гэдэг бол тэр уучлалтыг хэрэгжүүлээд үлийн үр болж эсэргээр очих хөстэй байсан юм эсэргээрээ ерөөл тавилан болж очих байх. Уучшгүй, эвлэршгүй зүйлээс босод зүйлийг зүгээр л сэтгэлдээ уучлаад өнгөрчихжээ. Ядаж зүгээр хайчих юм. Зүгээр л хайчих. Уучлж чаддгүй маа гэхэд орчихжээ гэж хэлмээр байгаа. уучлж болшгүй ганц зүйл бол уучлахгүй байх явдал. Тэгэхээр юус гян зүрийн шашин дээр ч бай бурхны уучлалыг хүртэх тухай байж л. Тэгэхээр нэг уучладаг л байгаа юм чийсэн гэсэн. Хизээ нэгэн цагт ямар нэгэн байдлаар уучлах л ёстой. Туйлын зөвхөн энэ л зөв ингэж л болно ингэж л болохгүй гэсэн тийм хатуу юунд ч өөрчлөгддөггүй тийм зүйл өртөө байдаг байх гэж би боддөг. Чин сэтгэлээсээ уучлал гуйж яхад нь хүлээж аваад те уучлаад тэр хүнд боломж олгоогүйгээс болоод сул дорой харанхуу хүүтэн болох тохиолдол их түгээмэл ажиглагдаад байдаг. Ихэнх ер нь эвдэрсэн эрдэстив гэмт хэрэгтнүүд судлаад үзэхээр ээж аавдаа уучлаг тавгүй. Зүгээр нэг жижигхэн зүйл хийснийхэн төлөө ээж аав нь асар ихээр шийтгдэг. Дахин дэрийг нь сануулдаг. Хүүхэд ахуй насндаа зүрх сэтгэлийн үг үйлдэлийн шарах авчихсан. Нийгэм одоо ганц нэг залуунаас хүүхэд насны алдаа амьдагдлыг нь ойлгож уучлаагүй. Анги хамт олон найз нөхдөд нь уучлаагүй. Тэр хүнийг ингээд засаж залруулж авъя гэж бодоогүй. Улам түлхснээс болж сэтгэлээр унах, готрах, тэ ганцаардах, өншөх, хүний хүүтэн болох, дотгошоолох, хүнээ байх, нийгмийн эсрэг үйлдэл гаргадаг хүн болсон хүмүүс, тийм хүмүүс дийлэнх болох. Магадгүй тэр хүн ирээдүйд их олон зүйлийг гэрэлтүүлэх хүн байж байх байсан юм билүү. Уучлал бол хамгийн эцэст бол мартахын нэр баг, боломж олгохын нэр баг, дахиж шинээр эхлэхийн нэр баг, хайрлахын бас нэг хэлбэр баг. Ямар ч гомдлыг, ямар ч гомдоосон хүнийг мөсшиг хүйтэн тийм доромжллыг хүн хүлцэн давж уурчилж болно. Бидний сэтгэл бие хоёр бол хоёр өөр хуулиар хөгждөг.
Жишээлх юм бол би одоо энэ булчингаа хөгжүүлэх гэвэл ямар дасгал хийдгийг, гантелөр гэдэг юм уу юу гэдэг тэрийг би хийгээд маш их хичээл чармаалт гарах хэрэгтэй тийм. А гэтэл сэтгэлийг хөгжүүлэх гэх юм бол эсэргээр сэтгэлийг сул орхих хэрэгтэй. Тэгээ сэтгэлийг бид нар жишээлх юм бол одоо би сэтгэлээр унжлахгүй шүү, одоо би ингээ гонж хоторч болохгүй шүү, одоо би тэгхгүй шүү гэл ингээл хүчлэх тусам тэр хэмжээгээр хүн сөрөг үр дүнг авдаг. Хөөе би стэнэ аюу чухал юм урд чинь хэлээ. Хүн тэлж болохгүй шүү гэл хэлчихвэл яад ч ингээл өөрийн мэдлэхөө тэрийг хэлмээр санагдал байдаг. А гэтэл за энийг ста мартваа чи гэл бүр өгч байгаа юм шиг загтсан байтал нөгөө хүн мартчихдаг. Сэтгэл өөр хуулиар хөгждөг гэдгийг харуулдаг байхгүй. Хүний зүрх сэтгэлийн өөрийн нэг хууль байна. Өнөөдөр 10 удаа чамааг хуураад мөнгө авсан хүн 10 жилийн дараа юу хийснээ ойлгоод эргээд ирэх ч хүн мэд. Хүчлэх тусам нэг мэтгэл өөрийн мэдлэгөө оролцсон байдаг. Нэг мэтгэл өөрийн мэдлэгөө хэлий гэж бодоогүй байсан үгээ хэлчихсэн байдаг. Би ууртаа яад ууртаа лагац гэл гэтэл энэ бол таны өөрийн төрлөх мөн чанар биш гэдгийг бид нар